Хүндэт өдрийн тэмдэглэл минь. Өнөөдөр хадагта Бестия Парис хотод өөрсдийн очих дуртай 3 дурсгалт газрын тухай бичих даалгавар өгсөн. Тэгээд би төрлөх хотынхоо болон тухай бүрийн тухай бодож үзлээ. 3 дугаар байрт би Луврын музейг бичихээр шийдсэн. Эхэндээ эзэн хааны цайз бэхлэлт байсан ч эдүгээ дэлхийн алдартай музейнуудын нэг болжээ. Хар муур бид хоёр энд дайснуудтай тулалдахдаа дан ганц хүмүүсийг авраа зогсохгүй. Урлагийн гайхамшигт бүтээлүүдийг хадгалдаг энэ газрыг хамгаалах хэрэгтэй гэдгийг ойлгодог. Даанч Мона Лизагийн хүргийг багтаж зогсох цаг гардагыг харамсалтай. Миний хувьд Парисын дурсгалт газруудаас Трокадорог хоёрт жагсан. Би ангийнхантайгаа энд байнга ирдэг. Мөн шин загварын санаа бодож болоход яг тохирсон газар. Трокадорогийн талбай дээрээс миний очих зуртай нэг газар тодоос тод харагддаг. Эйфелийн цамхаг. 324 метрийн өндөрт цэндэрлэх Эйфелийн цамхаг. Парис хотыг бүхэлд нь гээгүүлэх аврах том гэрэл цамхаг мэт. Орой дээрээс нь доош харвал хүмүүс шоргоолчиг жижигхэн харагддаг шүү. Эйфелийн цамхагийг 1889 оны дэлхийн үзэсгэлэн ярмаг зориулан барьсан. Буулгах тухай хүртэл яригдж байсан гинлээ. Байхгүй гэж төсөөлөлдөө. Азар он цагийн шалгуурыг давж өнөөдөрч сүр жахлантайгаар сүндэрлэн байна. Эвдэрч нурахгүй бэлэгдэл болж ихэмсгээр сүндэрлэн байдагт нь би дуртай. Яг л супер баатруудчиг Парист амьдарч байгаа минь ямар их хувь тохиол вэ? Хадагтай цохын нүдээр энэ бүх гайхамшигыг олж харах хувьтай төрсөн минь ямар их завшаан бэ? Хар муур бид хоёр шиг энэ хотыг андахгүй мэдэх хүн байхгүй. Даалгавар биелүүлж явхдаач зог тусаж бахтан хардаг. Бүх турсгалт газрыг бичвэл ямар урт чагсаалт гарах вэ? Парисын дарихийн сүм Grand Place des Champs-Élysées гэдэл. Ингээд бодсон чинь хотынхоо гудамжаар зугаалмаар санагдчихлаа. Баяртай өдрийн тэмдэглэл минь.